тий манай улсад одоо бүртгэгдээгүй байгаа нь Монголын төр засаг сайн ажиллаж бусад орнд үлгэр жишээ болж байна гэж олон улсын байгууллагууд үнэлж байгаа. За засгийн газар улсын онцгой комисс коронавирусын халдвараас сэргийлэхэд чиглэсэн шийдвэрүүдийг цаг тухай бүртэн гаргаж ирсэн. За өнөөдөр улсын онцгой комисс хуралдлаа. За хуралдаанаас гарсан шийдвэртэй холбоотой мэдээллийг үргэлжлүүлээ өргье. Монгол улсаас гадагшаа нисдэг энэ чиглэлүүд дээр сунгах хэсэг асуудлаар байсан. Өмнөх шийдвэр бол 3 сарын 11-нд хүртэл хориглох шийдвэрүүд байсан. За энээс хойш яах вэ гэдэг асуудал яригдсан. Тэгээ өнөөдөр бол Монгол улсаас бүгд нэр Солонгос улс руу, Солонгос улсаас Монгол улс руу хийж байгаа нислэгийг мөн Япон улсаас Монгол улс руу, Монгол улсаас Япон улс руу Улаанбаатараас эрх Улаанбаатар, Улаанбаатар Улаан уд Улаанбаатар гэсэн энэ чиглэлүүдийн нислэгийг 3 сарын 28-нд хүртэл буюу өвлийн нислэгийн цагийн хуваарьд ус зуны цагийн хуваарьд шилжих энэ хугацаанд нисэхгүй байхаар ингэ шийдвэрлэлээ. За энэ бол бас коронавирусын тархалтын энэ үед бол бид нар хөдөлгөөн хорьсон бас Монгол улсын хувьд энэ дэлхийн 100 гаруй орн халдвар авчиад байгаа нөхцөлд яг бидний эргэн тойронд ингэж улаачаад байгаа нөхцөлд бол бас авж байгаа нэг зөв зүйтэй арга хэмжээний нэг хэлбэрэ гэж ингэж үзэж байгаа. Хэд хэдэн чухал зүйл яригдсан. Нэг нь бол одоо бидний гарч байгаа гарц бол Туркийн авиакомпани Туркийн шаарлаанаар дамжиж гарч байгаа. Нөгөөх нь бол Москвагаар дамжиж Герман руу, Европ руу гарч байгаа. Энэ чиглэлийн нислэгүүд дээрээ бол нэлээд онцгой анхаарах талаар сая улсын онцгой комисс шийдвэр гаргасан. Тэр нь бол энэ гадруудаас ирж байгаа тархалт өндөртэй улсуудаас ирж байгаа хүмүүстээр бол онцгой анхаарах. Цаашдаа бол энэ чиглэлээс 3 дахь шорны иргэдийг оруулахгүй байх талаар гадаад ян виз олохгүй байх тал дээр анхаарах. А яванда энэ нөхцөл байдал жоохон хүндрүүл бас энэ одоо чиглэлийн нислэгүүдийг дахин улсын онцгой комисс авчирчилцэх ийм шийдэл төрсөн гэдэг таахан тулгая. Сарангирд сая хэллээ шүү дээ. Ер нь 3 сарын 30 хүртэл манай Монгол улсын иргэд гадаадын аль нэгэн улс руу зорчихоо одоо тисчээч ээ. Одоо яагаад гэвэл аль ч орон зорчсон өндөр эрсдэлтэй болчлоо. 99 улс энэ коронавирусын халдварыг авчлаа. Тийм учраас энэ дээр онцгой анхаарач ээ гэж Монгол улсынхаа нийт иргэдэд өнөөдөр улсын онцгой комиссаас уриалга гаргаж байна. За манай Монгол улсын иргэд бол үнэхээр төр засгийн шийдвэр, улсын онцгой комисс, засгийн газрын шийдвэрийг маш сайхан хангаж биелүүлж байгаа. Би талархаж байна гэдгийг дахиад хэлье. Тэгвэл цөөн тооны бас одоо дутагдал байна аа. Бас зөрүүд анхаарал шилжих ёстой юмнууд гараад байна аа. Сүүлийн үед энэ тусгаарлагдах байруудад болоод байна аа. Манай зарим нэгэн нөхдүүд энийг ойлгохгүй. Энэ ер нь ямар аюултай, ямар эрсдэлтэй юм бэ гэдгийг сайн ойлгохгүй. Тэр нь тусгаарлагдахгүй гэж үзэж байна. Тэнд байгаа улсуудыг уриалж байна. Энд одоо эндээс гарыг гэж уриалж байна. Тэнд одоо хоол идэхгүй гэж одоо нэг ясанда өлсгөл маяг юм зарлах гэж байгаа мó. Тим мүлдэл гаргаж үзэж байна. Арх ууж байна. Бас одоо бусдын өрөө тасалгаар орох гэж оролдож байна. Хил ам гаргаж ийн, хоол оголж ийн, нөхцлөө оголж ийн. Энийг энэ бол одоо хариуцлагагүй асуудал шүү. Энэ хүнд үед бид нэгдүгээрт эвнэгдлээ, хоёрдугаарт хариуцлага, гуравдугаарт сахилгаа, дөрөвдүгээрт эмгцэгцээ хангаж байж л энэний ард одоо гарна шүү гэдгийг одоо та бүхэндээ хэлье. Одоо хууль ус одоо энд гаргаж хилээд байхад анхаарахгүй байгаа ийм нөхдүүдэд бас та бүхэн ч гэсэн одоо манай иргэд бол ийм шаардлагуудыг тавьжих ёстой шүү. Яагаад гэвэл энэний цаана маш өндөр эрсдэл аюул байгаа гэдгийг л одоо иргэн бүхэн анхаарасаа гэж одоо хэлж байна. Манай улсын эдийн засаг уулуурхаагаас бүрэн хамааралтай бид энэ салбараа төшөглөж